За, та бүхэндээ өдрийн мэнд хүргэе. За, өнөөдөр би та бүхэндээ Монгол дахь албан ёсны гэрээт борлуулагч Видеа компани эмчилгээний бүтээгдэхүүн оруулж ирдэг Видеа компанийн энергийн сэлний тухай танилцуулах гэж байна. За, өөрөө мөн зүүж туршсан үр дүнгээсээ та бүхэнтэйгээ хуваалцах гэж байна. За, энэ миний зүүгээд байгаа энергийн энэ шил бол өөрөөсөө анион буюу хүчил төрөгч ялгаруулдаг шил байгаа. За, ингэж сөрөг ион ялгаруулснаар бол цусны эргэлтийг бол сайжруулж нүдний даралтыг бол тэнцвэржүүлж өгдгөөр онцлог байгаа. А мөн хамрын салстны үрэвслийг бол устгана. А нүд хуурайших, нүд улайх, загатнах, өвдөх зэрэг бол харааны ядаргааны шинж тэмдгийг бол бүрэн арилгаж өгөх ийм ач тустай шил байгаа. За, энэ шилийг зүүснээр бол бид нар дээрх шинж тэмдгүүдээс сэргийлэхээс гадна мөн одоо бид нар маш ихээр дэлгэцнээс хамааралтай байгаа. Дэлгэцний хамаарлыг, дэлгэцний гаж нөлөөг бол бууруулахад өндөр үр дүнтэй ийм шил байгаа. А мөн хөгшрөлтөөс үүдсэн ойрын харааг муутахаас бол бүрэн сэргийлээд нүд хуурайших эмгэгээс бол бас илүү их үр дүнтэй сэргийлж чадж байна. А мөн янз бүрийн гадны өвчлөлөөс бол бүрэн хамгаалах ийм үр дүнтэй шил байгаа. А нүдний эргэн тойрондох нарийн үрчлээс хар хүрээг сайжруулж нүдний доорх уут үүсэхээс бол бүрэн сэргийлдэг ийм үр дүнтэй шилийг та бүхнийг хэрэглээсэй гэж хүсэж байна. За, дорночууд, та бүхэн маань энэхүү эмчилгээний шилийг бүх нийтээрээ бүгдээрээ хэрэглэж хэвшээрэй гэж уриалж байна. Энэ Дорнод аймагт маань албан ёсны гэрээт борлуулагчийг би өөрийн биеэрээ хийж байна. Та бүхэн үүнийг хэрэглэж хэвшээрэй гэж уриалж байна.